Өнөөдрийнхөө бичлэгээр Дөлгөөн гоё одоо штэ ингээд би тэжээл зурна. Адууны тэжээл. За, манай эм байхгүй юу? Тэгээд би та нарт болох яаж зурдаг, хэрхэн зурдгийг харуулнаа. Yes. Одоо За. Тэжээлээ зурна ийм байна. За, санал өдрийн би зохицуулаад байна. Үгүй юу? За, окей. Би камера эндээс тэгж байгаад ингээ харуулаад зуръя. Үг нь харуулахад зүгээр түмхэнгүй. Окей. Зурцгаая. Ус нь жоохон бага юм шиг. Окей. Гоё байна. Жоохон цагаан юм шиг. За. Би ингээд одоо зүгээр тавьчих. Тэнгүүтээ камер юм бол одоо харагдаж байна. Тийм үү, жоохон ингэж. Тийм шүү за. Аягүй болдог юм байна ёо. Энэ жоохон халуун усахгүй юу? Тэгэхээр энэ тэжээл маань ч гэсэн гоё халуун байна. Гэхдээ манай одоо адуунууд маань яг ингээд халуунаар нь идэхгүй, хүйтнээр нь идэнэ. Одоо шууд ингээд шууд гарахтаа бэлдээд явахгүй болоо бид нар чинь ингээд одоо гарахаас өмнө нэг цаг магийн өмнө зуураад 2 цаг ч юм уу энийг ингээд дэвтээнэ. Тэнгүүтээ дэвтээгээд тэнгүүтээ энэ маань аягүй гоё болдог. Тэнгүүтээ энийг ингээд адуундаа өгдөг байхгүй юу? Yes. Одоо миний зурж байгаа харагдаж байгаа билүү дээ тий. Бас энэ харагдаад байгаа билүү. Ингээл одоо энийг хоол хийж байгаа гэдэг юм. Ингээл архлаа цоож. Ингээл махаа захаа аягүй гоё. Хаяада бас ингэж гоё. Та нартайгаа бас одоо ингээ Монгол өв соёлоо дээдэлсэн гоё бичлэг хаяада хийж явах болно. Энэ маань бараг зуурагдсан юм шиг байна. Энэ зуурагдсан уу? Окей. За, одоо ийшээ хийх юм байна ийм юм руу. Хошовч гэдэг байхаа. Одоо энийг би хийж гаргаа та нарт харуулъя. Одоо энэ дотор ингээд тавьчихна. Тэгээд энэ маань ингээд нэг тийшээ авч байгаа. Тэнгүүтээ халбагаа авна. Тэнгүүтээ Өө, халбагныхаа ингээд над цэвэрлэж одоо За, одоо энэ халбаган дотор ингээд үлдсэн байж байна. Энийг одоо ингээд гараараа цэвэрлэнэ. Би шан ингэ хий. Энийг шууд ингээ асгачихвал гадуур нь ингээ асгачихаж магадгүй халбагаараа ингээ яаж байгаа шүү. За, окей. За, нэ. За. Одоо ингээд одоо нэг аягийн хэв гэдэг юм. Ийм жоохон аяга хэвээгүй. Одоо энэ жижиг гэсэн үг. Одоо яг одоо зурж байгаа том аягатай obvious. Том байгаад өмнөхөөсөө. Би та нарт ялгааг нь харуулъя. Оо. Йоо ёо. За, тэгэл юм дор тавихгүй ингээд л байгаа энэ дор тавьж байгаа тэгэл. Би яасан? Одоо юм одоо зурна. Тэр зурж байгаа гэж харж байгаа тэрийг тэгж хазайлгаж байгаа болохгүй. Одоо зурна. Тэр Йоо, камера санаанд унагаачлаа.. За, өмнөх дээр та нар яаж зурхыг бараг харсан юм чи одоо энийг харуулахгүй зурч болох байх. Тэгээд одоо ингэчээд тэгээд одоо энэ бичлэг маань ингээд одоо энийг яацаад мөнгөдөө хэсэг хугацааны дараа дахиад бичлэг хийнэ. За, энэ босцон байж байна. За, энийг өмнө нь яаж хошуувчиндаа хийсэн та нарыг тэрийг харсан юм чинь одоо та нар яаж хийх юм мэднэ те. Эмээ, энэ болцсон. Оо, энэ нь. За, окей. Одоо би сандал дээр өмнөх дээр нь тавьчихсан бол одоо газар тавиад хий. Албагаа зүгээр юм. Одоо ингэж Мм, ингээд амар юм. Тий. За, одоо дахиад нэг үлдсэн байхгүй юу? Нэг том аяга. Аргүй сайн юу. За, юу. Адилхан жижиг аяга хэвэг. Бичлэгэн дээр гоё гарах гэж болсон шууд. За, окей, хэвгээ зурсан. Одоо энийг зурна. А нэр нь За, окей. Сайхан тавьж ингэж наан тавьж. Гэнэт гэнэт би ингэж цаас дуугарч маа. За, окей, ингээд одоо ингээд би сайн зуураад байгаа шүү. Ингээд талбайгаа аваад одоо нөгөө мөө хэлээд байсан хошуувчиндаа дахиад хийнэ. Аа. Тэсэн сайн хийж. Ингээд одоо ингээд Одоо асгалж байгаа даа. Би хасан. Үе. Йой. Одоо нийлээ дорхон зурхгүй тэр хураагаараа. Хураагаа. Энэ чи орохгүй юм байна уу? Зуур гэж байгаа. За, окей. Одоо манайхан одоо ийшээ ингээд энэ манай хөргөгч байхгүй юу? Одоо манай хөргөгчийн дотор юу байдгийг харцгаая. Байхгүй. За, ээ чөтгөр. Яа, за. Одоо манай нэг арав базрах гэдэг байхгүй юу? Одоо тэрэндээ ус өгнө. This is ус өгж байгаагаа харуулж чадах нь уу юу эсвэл одоо штэ ингэж одоо энэ хүрээд ингээ бичлэгээ дуусгаад тэгээд хэсэг хугацааны дараа азгандаа ус өглөө гэж бичлэгээ хийгээд дараа нь тэжээлээ өгсөн гэж бичлэг хийчихье. Окей. За, баяртай. Like, comment, subscribe..